Оройн түрүү үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Статистикийн албан үүсэж хөгжсөний 95 жилийн тохиож байна. Улс нур дуу хөшөөтэй боллоо. Усны сан бүхий газрын хамгаалтын бүсийн дэглэм бүрдүүлэх, хуулийн хэрэгжилтийг хангах, эрх зүйн орчны талаарх зөвлөгөөний зохион байгууллаа. Нийгмийн эрх хариуцлагыг бэхжүүлэх хамтын хүч хоёр төслийн үр дүнг хэлэлцлээ. Эмч тоогооч нарт эрүүл зөв хооллолтын талаар мэдлэг ур чадвар олгох сургалт зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол улсад статистикийн албан үүсэж хөгжсөний 95 жилийн тохиож байна. Аймгийн статистикийн хилтэс ойн хүрээнд статистикийн салбарын ажилтны нэгдсэн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнд сумдын болон эрүүл мэндийн боловсролын салбарын 200 гаруй статистикч оролцлоо. Статистикийн албан үүсэж хөгжсөний түүхэд 95 жилийн тохиож байна. Ойн хүрээнд аймгийн статистикийн хилцээс анхан шатны мэдээ тайлан гаргадаг, сумын мэдээ тайлан хариуцсан мэргэжилтэн болон эрүүл мэнд боловсролын салбарын 200 гаруй статистикийн ажилтныг хамруулалт нэгсэн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнөөр өнгөрсөн оны ололт амжилт цаашид авч хэрэгжүүлэх зорилгоо тодорхойлсон юм. Мөн 95 жилийн ойн хүрээнд зохион байгуулсан статистик хөгжилд хөтлөгч хүч сарын аяны дүн мэдээг танилцуулахаас гадна шилдэг статистикч багийн дарга мэргэжилтийг шалгаруулан шагнаж урамшууллаа. Статистикийн түүхт 95 жилийн ойн арга хэмжээнд аймгийн засаг даргын орлогч Нэм самбуу оролцсон нийтээ статистикч нарт баярын мэнд дэвшүүллээ. Статистикийн байгууллагын ойн баярын өдрөөр аймгийнхаа статистикийн салбарын ажилтнуудын нэгдсэн зөвлөгөөний анх удаа өргөн бүрэлдэхүүнээр зохион байгуулж байгааг онцлон хэлгээд бас таатай байна. Үндэсний статистикийн хороо бол Монгол улсын төрийн захиргааны ууган байгууллагууд нэг юм аа. Байгуулагдсан цагаас хүн, мал, эд хөрөнгийн бүртгэл, тоолго явуул, улмаар улс орны нийгмийн эдийн засгийн амьдралын хөгжил, хувьсэл, өөрчлөлт бүхнийг төлөвлөн үе шат хүрт тооцоолн илэрхийлж Монгол улсын төлөвлөгөөт зорилтыг биелүүлэх дүгнэх томоохон тоолго судалгаа түүний дотор хүн ам, орон сууцны тоолгыг 10 жил тутам, мал тэжээвэр амтад хашаа удгийн тоолгыг жил тутам эрхлэн явуулах зэргээр төр засгийн бодлого шийдвэрийг тууштай хэрэгжүүлж ажиллаж ирсэн билээ. Статистикийн салбарын ажилтнууд та бүхний шат шатандаа боловсруулан гаргаж байгаа статистик тоо мэдээллийн хэрэглээ ашиглалт маш их нэмэгдэж, эргэнгээр статистикийн тоо мэдээллийг ашиглан статистик боловсролд дээшлэж байна. За өнөөдөр 2019 оны 11 сарын 11-нд манай Монгол улсад статистикийн салбар үүсэж хөгжсөний 95 жилийн тохиож байгаа. За энэ сайхан тэмдэглэлт өдрөө бол одоо бид бүхэн Ус аймгийнхаа нийт салбарын статистикчдийн нэгдсэн зөвлөгөөнийг бол одоо зохион байгуулж байна. За манай статистикийн ажилтнуудын нэгдсэн зөвлөгөөнд маань бол одоо анхан шатнд мэдээ тайлан гаргадаг багийн засаг дарганаар сумын одоо мэдээ тайлан хариуцсан гаргаж идэг сумын статистикч нар мөн эрүүл мэнд боловсролын статистик мэдээ тайлан сум орнуудтай гаргаж байгаа статистикч нар ингээд сум орнуудын удирдлагуудтай ингээд нийтдээ 200 гаруй салбарын маань статистикчд маань өнөөдөр нэгдсэн зөвлөгөөнөө бол зохион байгуулж байна. Тэгээ бид бүхэн энэ сайхан тэмдэглэлт өдрөөрөө нэгдсэн зөвлөгөөнөө зохион байгуулж цаашдын зорилтоо дэвшүүлж тийм ээ статистикийн одоо мэдээ тайлан иргэдэд одоо төрийн удирдлагуудад хэрэглэгчдэд яаж одоо ашиглалт хэрэглээг нэмэгдүүлэх талаар бид бүхэн зөвлөлдөж одоо энэ хүү зөвлөгөөнөө өндөрлүүлэх юм байгаа. Мөн одоо энэ 95 жилийн сайхан түүхтэй энэ он удаанчлалын түүхтэй байгаа энэ байгууллагын маань ажилчдын маань бас ажлыг бол бас урамшуулж одоо бас шагнаж урамшуулахаар байгаа. За мөн бид бүхэн энэ ойгоо тохиолдуулаад бас статистик хөгжилд хөтлөх хүч бол аяныг бол зохион байгуулсан. За энэ аяныхаа хүрээнд бол бид бүхэн салбарынхаа шилдэг статистикч нарыг, шилдэг багийн засаг дарганараа, шилдэг статистикч, шилдэг мэдээлэгч байгууллагуудаа бол тухайн одоо жилийнхэн ажлын үзүүлэлтүүдийг үнэлээд бол гаргасан байгаа. Тэгээ энэ одоо шилдэгүүдээ бол өнөөдөр бид бүхэн одоо тодруулж, аваргуудаа шалгаруулж энэ хүү ойгоо бол статистикийн салбарын хамт олоороо маш сайхан одоо өргөн дэлгэр хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж байгаадаас баяртай байна. Нийт одоо Ус аймгийнхаа эрхэм хэрэглэгч нар манай мэдээ тайланг гаргаж байгаа мэдээлэгч нар нийт салбарынхаа ажилтнууд бол дөөрөнд нь Монгол Улсад статистикийн салбар үүсэж 95 жилийн ойн баярын мэндийг хүргэж эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсээрээ.
Аймгийн статистикийн хэлтээс сум багийн төвшөнд олон улсын аргачлалаар боловсруулан бэлтгэн гаргаж байгаа статистик мэдээллийн ашиглалт болон хэрэглээг эрчимтэй нэмэгдүүлж статистикийн салбарын үйл ажиллагааг аймгийн ард иргэдтэй сурталчлах, статистикийн боловсролыг олгож, статистик мэдээллийн ач холбогдолыг танилцуулах, аймгийн бодлого боловсруулагчид цахим орчноос статистик мэдээллийг хурдан шуурх авах чадварыг сайжруулах, статистик мэдээллийн хэрэглэгчдийг нэмэгдүүлэх, аймгийн хэмжээнд байгууллагуудын хоорондын уялдаа холбоог сайжруулах нь ажиллаж байгаа юм а. Дараагийн мэдээ. Үндэсний бүхий өвгөн галуудын нэг Ус нуур галын 20 жилийн ойдод зориулсан улсын хурлын гишүүн байгаль орчин аяж үйлсийн яамны сайд Ус нуур галын тэргүүн Цэрэнбатын санаачлагаар Ус нуур дууны гэрэлт хөшөөг Ус нуурын хувьд босголоо. Үндэсний бүхий Ус нуур галын түүхт 20 жилийн ойдод зориулсан улсын хурлын гишүүн байгаль орчин аяж үйлсийн яамны сайд Ус нуур галын тэргүүн Цэрэнбатын санаачлагаар Ус нуур дууны гэрэлт хөшөөг энэ сарын 10-нд Ус нуурын хувьд босголоо. Хөшөөний нээлтийн арга хэмжээнд Ус нуур галын тэргүүн Цэрэнбат Монгол Улсын хөтөлбөрийн баатар ардын багш Монгол Улсын аврага Балжиним Монгол Улсын аврага Батсуур Мөнхбат аймгийн удирдлагууд Ус нуур дууны ая зохиогч Монгол Улсын гавьяат жүжигчин тэр биш үг зохиогч Жанчуугаан дүү Дамданд болон Өвс аймгийн болон хөрш зэрэгэл дэх Оросол улсын улсын туу улсын төлөөлөгчид иргэд оролцлоо. Өнөөдөр бас энэ сайхан бодон донд энэ сайхан ирээдүйн төлөө энэ сайхан боломжийг бидэнд авчирсан ахмадуудаа хүндлээд бас Ус нуур дууны гэрэл хөшөөг бас нээх гэж байгаа баяртай байна. Ингээд цаашид энэ нутгаас энэ уул усны диважингийн хойч илүү хариуцлагатай байж, илүү төвчээр хатуужилтай байж, Монгол улсын давхлаанд, Монгол төрийн соёл болсон, үндэсний ухамсар гэхэд чухал болсон үндэсний спортууд дээр илүү амжилт гаргаж, Ус нуураараа овгож, Ус нуураараа давхардагдаж, Ус нуураараа омгшиж байхын үлзийтэй заахын өрөөлийг өргөн дэвшүүлээ та бүхэнд. Бүхийн галын маань 20 жилийн өмнө тохиож байгаа 2019 онд энэ ойн хүрээндээ бол Ус нуур бүхийн гал маань нутагтаа бас энэ өөрийнхөө галын нэрээр Ус нуурынхаа нэрээр нэрлэгдсэн энэ сайхан туршлагаа мөнхчүүлж Ус нуурынхаа дэргэд энэ гэрэлт хөшөөг босгож байгаад бас нутгийн зунууд нас таатай гэдэж авч байна гэдгийг бас хэлмээр байна. Ус нуур дуу маань өөрөө Ус аймгийн сүлд дуу байгаа. Энэ Ус нуурын ард иргэдээс болон ард иргэдийн нэрийн өмнөөс болон Ус нуур бүхийг студиод цэнгүүлж дуулуулдаг бүх аваргуудынхаа нэрийн өмнөөс та бүхэнд бас баяр хүргэж талархснаа илэрхийлмээр байна. Энэ Ус нуур дууг 1991 оны 4 сарын 25-нд Ус Улаанбаатар чиглэлийн онгоцомд Маршал Чойлсонгийн хүн нэргүй их баатартай хамт олонтой явж байж зохиосон Ус аймгийн завхан сумын уугуул Монгол Улсын гавьяат жүжигчин Гончгийн Жанчив Монгол Улсын соёлын гавьяат жүжигчин Яруу найрагч Зэндийн чимэд орж асантай бид нар явж байж зохиосон түүхтэй. Энэ дуу юу сайн ханжаа 91 онд би Улсынхаа баяр наадмад 20 жилийн төрүүлээ дараа нь манай аймгийн 70 жилийн болж энэ тэгээд энэ Ус нуурын хувьд бид хамт энэ дууг одоо дуулж тэгш болов одоо байсан байна. Ус нуурын том алдартай бүхчүүд одоо бүх төрүүлсээр стан дүүрнээс сайхан тусаа дуулдаг тэр үед одоо маш их сайхан санагдаж стан дайлжаад явчихлаа. Одоо бид боддог юм аа. Тэгээ энэ сайхан бүтээлийг ингээд мөнгөчүүлж байгаа одоо байгаль орчин сайд хэм баяр талхнаа илэрхийлээ. Тэгээ одоо энэ дуу маань одоо маш одоо хүндэлтэй ингэж Ус нутгийн одоо бэрийн тусан одоо сүүлийн хэдүүд их тод харагдаж байна. За өнөөдөр Ус нутгийн сүлд дуу болсон, Ус нутгийн төрийн дуулал шоулсан. Өнөөдөр барилдаж байгаа энэ цагүед барилдаж байгаа манай Ус нутгийн хөгшүүдийн минь одоо сүлд хиймэр тэнгэр нь болсон энэ сайхан дууны юм шүү. Өнөөдөр Ус нуурынхаа ирэх дээр бас сүндэрлэн босч байна. За тэгээд Ус нуур дуу маань үеийн үед Монгол бүхийн дэвжээнд дээр бидний сэтгэлд үрд мөнхөө харуулнаа. Тэгээд та бүгдээ Ус нуур шиг, Ус нуурынхаа дуу шиг одоо аз жаргал сайн сайхныг хүсээрээ. Өнөөдөр энэ сайхан Ус нуур дуу маань Ус нуурын хувьд нээж байгаа маш их баяртай байна. Тэгээд нийт галынхаа бүхчүүдийн өмнөөс одоо энэ сайхан хөшөөг одоо дуу бүтээсэн тэр шиг олон галын дээр Цэрэнбат сайдтай одоо баярлалаа гэж хэлье. Энэ
баяртай очиг бас усын арчмын усын хөгжүүд талхан гэж авч байгаа. Жил болгон одоо Монгол бүхий хэмжээгээр гаргасан амжилтыг нэмэлж та бүхэн төрүүлсэн цол олсон та бүхэн бахархаж өгөөшөж усын арчмын хөгжлийн удаа гэхэд таатаа. Ийм сайхан үс танаасан бүтээсэн усын галынхаа нийт хамтолонд ажлын амжилтыг сайн сайхан бүхнийг хүсэж байна. Ус нурдууг Ус аймгийн сүлддүү болгох шийдвэрийг 2008 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас батлаж байсан бөгөөд Цэнхэр тэнгэрийн орондоо үргэлжид дуулагддаг төв цэнгэлдэх хүрээлэнд хідэнтэй зураас нь алдартай дууны хөшөө инхүү ус нурынхаа хөвөөнд сүндэрлэн бослоо. Дараагийн мэдээ. Ус нур Тэсээ голын сав газрын захиргаа Дэлхийн банкны санхүүжилтээр усны сан бүхий газрын хамгаалтын бүсийн дэглэм мөрдүүлэх хуулийн хэрэгжилтийг хангах эрх зүйн орчны талаарх зөвлөгөөнийг зохион байгууллаа. Дэлхийн банкны санхүүжилтээр Ус нур Тэсийн голын сав газрын захиргаанаас усны сан бүхий газрын хамгаалтын бүсийн дэглэм бүрдүүлэх хуулийн хэрэгжилтийг хангах эрх зүйн орчны талаарх зөвлөгөөнийг аймгийн мэргэжлийн хэлтийн газар, онцгой байдлын газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар болон сумын засаг дарганаар байгаль орчны хяналтын улсын байцаагч газрын даамал нарыг хамруулсан сургалтыг зохион байгууллаа. Энэхүү сургалтын зорилго нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар баталсан Ус аймгийн усан сан бүхий газрын бүсийн дэглэмийг бүрдүүлэхэд талуудын хамтын оролцоотой хэлэлцэн ярилцах зорилгоор зөвлөгөөнийг зохион байгуулсан юм. Усан сан бүхий газруудын хуулийн хэрэгжилтийг хангах, сан бүхий газрын хамгаалтын бүсийн тэмдэглүүлэлтийг аймгийн байгаль орчны аялал жуулчлалын газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар зэрэг төрийн байгууллагатай хамтран хийх тэмдэглүүлэлтийн мэдээллийг иргэд олон нийтэд ойлгогдохоор хэлбэр зурганд агуулмжтай оноос нь нэршил холбогдох хуулийн заалтыг дурдах зэргээр сав газар бүрт байршуулах, усан сан бүхий хичнээн талбай лицензтэй байгаа эсхийг гаргаж ашигт малтмалын давхцлыг арилгах зэрэг ажлыг холбогдох байгууллагатай хамтран зөв зохистой хийх талаар зөвлөгөөнийг зохион байгуулсан юм а. Өнөөдөр энэ сумын засаг дарга байгаль орчны улсын байцаагч газрын даамлууд та усны байгууллагатай одоо хамтарч ажилладаг бүхэл одоо мэргэжлийн байгууллагууд, төрийн захиргааны байгууллагуудын оролцоотой ингээд Ус аймгийн усын сан бүхий газрын хамгаалтын болон онцгой бүсийн дэглэм, за мөн одоо төвлөрсөн төв суурин газрын одоо усан хангамжийн эрүүл ахуйн бүсийн дэглэм мөрдүүлэх хуулийн хэрэгцээг хангах чиглэлээр ингээд томоохон зөвлөгөө зохион байгуулж байна. За энэ зөвлөгөөний гол зорилго бол үндсэндээ бид өнгөрсөн оны 5 дугаар сард аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлаар баталсан Ус аймгийн усан сан бүхий газрын бүсийн дэглэмийг мөрдүүлэх хуулийн хэрэгжилтийг хангахад талуудын хамтын оролцоотой чухам одоо ямар байх юм бэ? Яаж одоо хамтарч уулзаж энийг хэрэгжүүлэх юм бэ гэдэг асуудлыг бол одоо бид ярилцсан. Тэгэхээр аймгийн хэмжээнд усны сан бүхий газрын бүс батлагдсны дараа бид ашигт малтмалын лицензтэй давхцлын талбайд хэмжээлт хийгээд бичсэн одоо талбай ашигт малтмалын лицензтэй байна. Тэрийг давхцлал барилгуулж усан сан бүхий одоо газрын хамгаалтын бүсийн дэглэмийг мөрдүүлэх хуулийн хэрэгжилтийг хангах асуудлаа бид одоо ярилцсан. Тэмдэглүүлэлтийн самбар босгож тэмдэглүүлэх усан сан бүхий газрынхаа одоо тэр бүсийг тэмдэглүүлэх, за мөн одоо ард иргэдэд ойлгож сурталчлах гэх мэтлэн одоо олон асуудлыг ярилцах юм. За энд бол одоо Ус нур Тэсийн голын сав газар маань завхан хөвсгөл Ус аймгийн үндсэндээ 27 сумыг хамардаг юм. Одоо газар нутгата энэ хүрээнд одоо завхан хөвсгөл аймгийн сумуудын удирдлагууд байгаль орчны ажилтнууд бас ирж оролцох юм аа. За өнөөдөр бид нар усны сав газруудын орчмын дэглэмийн бүсийн одоо мөрдөх журмуудын танилцуулгыг бас сумын засаг дарганаар тагаа ингээд нийлж ярилцж байна. Тэгээд одоо Монгол Улсын одоо засгийн төсвийн нэгжийн тухай хууль төр бол тухайн нутаг дэвсгэрт одоо Монгол Улсын хуулийг хэрэгжүүлэх тухайн шатны засаг даргын одоо үүрэг хариуцлага байдаг. Тийм учраас ойлголтоо нэгтгээ цаашд бид нар усыг одоо хамгаалах хэрэгтэй, хайлтгах хэрэгтэй. Усыг хинч одоогоор одоо шинээр хийж бүтээж чадахгүй байгаа. Тийм учраас байгаа нөөц соёлыг зохистой хэмжээнд ашиглахын тулд өнөөдөр Монгол Улсын хууль дүрм одоо тавьж байгаа шаардлагууд, бусад асуудлуудыг ингээд шат хотны засаг дарга нартайгаа нийлээд уулзаад ярилцаад ойлголцоо нэгтгэж байна. Энэний хүрээнд бас илүү их акц дэвшил гарна гэж бодож байгаа. Бид өнөөдөр гадаргын усыг ашигладаг энэ Монгол төрийн бодлого руу орж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яамны усны агентлаг байгуулахаар одоо
хуулийн төслийг одоо засгийн газар дэмжиж их хурлд өгсөн байгаа. Энэ агентлаг маань байгуулагч энэний хүрээнд бас усны салбарын бодлого маань нэг талдаа нэг бодлогын хүрээнд зангидагдана гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн арга хэмжээ бол нутагт минь олон өөрчлөлтийг авчирна гэж найдаж байна. Улс нур Тэсийн голын сав газрын захиргаанаас зохион байгуулж буй сургалт маргааш сумдын газрын даамал нарын сургалтаар үргэлжлэн мөн байгаль орчин аяж үйлчлийн яамны сайдын тушаалаар батлагдсан сав газрын захиргаа талуудын оролцооны зөвлөл төрийн бус байгууллага ус ашиглагч иргэдийн төлөөллийг хамруулсан хурлыг зохион байгуулах юм. Улс нур Тэсийн голын сав газар нь завхан хөвсгөл Ус аймгийн 27 сумыг хамардаг бөгөөд сургалтанд завхан хөвсгөл аймгийн байгаль орчин аяж үйлчлийн газрын төлөөллүүд хамрагдах юм байна. Төрийн албаны ерөнхий шалгалтыг зохион байгуулах төв комиссийн хуралдаанаар ерөнхий шалгалт авах өдөр хуваар дараах өөрчлөлтийг оруулан шийдвэрлэв. Төрийн албаны зөвлөлийн 15 дугаар тогтолцоолоор баталсан төрийн албаны шалгалт өгөх болзол журмын 4 дугаар зүйлийн 6-гийн 1 дэх хэсэгт заасны дагуу бүртгүүлсэн иргэдийн тоо танхимын багтаамж тоног төхөөрөмжийн хөрөлцөө зэрэгээс хамаарч ерөнхий шалгалт авах өдрийг 2019 оны 11-р сарын 16-ны өдрөөс эхлүүлж дор дүрдсэн хуурийн дагуу зохион байгуулахар боллоо. Үүнд ерөнхий шалгалтыг нийслэлд 11-р сарын 16-17-ны өдрүүдэд 21 аймагт 11-р сарын 16-ны өдөр Монгол хэлөвчгийн чадварын шалгалтыг нийслэл болон 21 аймагт 11-р сарын 19-ны өдөр дүйн шинжилгээ хийх чадварыг нийслэл болон 21 аймагт 11-р сарын 21-ний өдөр тус тус авахар шийдвэрлсэн байна. Тухайн өдрүүдэд шалгалтыг Улаанбаатар хотын цагаар 9 цагт нэгэн зэрэг эхлүүлнэ. Шалгалт өгөхөөр бүртгүүлсэн иргэд нэг шалгалтын хоорондын хугацааг нарийн сайн тооцоолж зохион байгуулагчид шалгалтын талаарх зааврыг өгөх тул 30 минутын өмнө шалгалтын танхимд судлаа эзэлсэн байх хэрэгтэй юм. Энэ сарын 5-ны өдрөөс эхлэн Катар улсын Доха хотод зохион байгуулагдаж буй Аз ТV-ийн аварга шалгаруулах тэмцээний 25 метрийн спорт гар бууны туйралд Монгол улсын хөтөлбөрийн баатар Гавьяа Тамирчин гүндэгмээ амжилттай оролцсон. Тэрээр үрдчилсэн буудлуудаа 4-р байраар шалгарч Токио 2020 Олимпийн эрхээ авсан юм. Ийхүү Монголын буудлагын тамирчдын 4 дахь Олимпийн эрхийг авлаа. Монгол улсын хөтөлбөрийн баатар Гавьяа Тамирчин гүндэгмээ түүний дасгалжуулагч Монгол улсын Гавьяат дасгалжуулагч Ундралбат додоод удаага Олимпийн наадамд оролцох эрхээ авч байна. Залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль залуучуудын хөгжлийн үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах хүрээнд хийсэн залуучуудын чуулган уулзалт хэлэлцүүлэг нийт 330 залуучуудын салбар зөвлөлөөс олон чухал санаачлаг гаргасан бөгөөд залуу гэр бүлүүд хүүхдээ хэрхэн зөв хүмүүжүүлэх, хүүхдэд цаг гаргах, гэр бүлийн тат орчинг бүрдүүлэх ажлуудыг дэмжиж төрийн бодлого хөтөлбөрт залуучуудын санал санаачлагыг тусгахыг хүссэн юм. Тиймээс засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар болон нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас залуу гэр бүлүүдийг зохистой захим хэрэглээтэй болгох, хүүхдээ зөв хүмүүжүүлэх, орчинг бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор 894,496 өрхөд өдөршөр хүүхдүүдэд үлгэр ярьж өгөхийг уриалж 2019 оны 11-р сарын 11-ний өдрөө үлгэрч ээж аавуудын өдөр болгох уриалга гаргасан байна. Үлгэрч ээж аавуудын өдрөөр нийт ерөнхий боловсролын сургуулийн сурагчид цэцэрлэгийн 261,354 хүүхэд ээж аав ах эгчтэй үлгэр ярьж өгөхийг хүссэн захидал бичиж оролцох ба Facebook хэрэглэгч бүр үлгэрийг сурталчлах хэвлэл мэдээллийн байгууллагууд үлгэрээр эпирэ нээж хаах өөрн операторын байгууллагууд уг уриалгыг дэмжсэн зурвас явуулахыг уриалж байна. Цаашид энэхүү аяныг нийслэл дүүргийн болон аймаг орон нутгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар залуучдын хөгжлийн төвөөс үлгэрч ээж аавуудын нэг сарын аян болон өгүүлэхээр төлөвлөн ажиллаж байгаа юм. Мөн залуучдын гаргасан саналын дагуу залуу гэр бүлүүдэд хүүхдийн төрсөдрөөр цалинтай чөлөө уриалга би халамжтай аав аян залуust нээлттэй үйлчлэхэд зэрэг олон ажлуудыг 8-р сараас эхлэн орон даяар зохион байгуулж байна. Хүүхдэд үлгэр ярьж өгснөөр хүүхдийн сэтгэн бодох чадвар сайжирна. Орой унтахдаа үхтэс захим төглөм туулах бус ном унших дадал хэвшил бий болно. Залуу гэр бүлийн гишүүдийн үүрэг хариуцлага нэмэгдэн гэр бүлийн таатай уур амьсгалыг бүрдүүлнэ. Хүүхдээ орой ном унших сонирхол зэдэл төрхөөс гадна ёс суртахууны өв уламжлал өргөдмийн боловсрол олох хуримж сэтгэлгээг бий болгоход үлгэрийн ач холбогдол нэн чухал байна гэж нийслэлийн гэр бүл хөгжлийн залуучдын хөгжлийн газраас мэдээллээ. Ирэх 2020 онд иргэн таны төлөх нийгмийн даатгалын шимтгэлийн хэмжээ 26% хөрж өссөн. Нийгмийн даатгалд хамрагддаг шимтгэлийн нэг төрөл болох тэтгэврийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэхээр 2017 онд хуульчилсан. Энэхүү бодлогын хүрээнд нийгмийн даатгалын шимтгэлийг 2018 онд
2%, 2019 онд 1%, 2020 онд 2% нийтдээ 5% нэмэгдүүлэх шийдвэрийг гаргасан байдаг. Уг өсөх ирэмбээр ажил олгогч ажилтны төлдөг нийт татварын хэмжээ 2017 онд 21%, 2018 онд 23%, 2019 онд 24%, 2020 онд 26% болон нэмэгдэх юм. Үүнийг задлбал 2018 оны 1-р сарын 1-ээс ажилт нь 11%, ажил олгогч 12-аас 14% шимтгэл ямар үйл ажиллагаа явуулж байгаа буйгаас хамаарч төлсөн. 2019 оны 1-р сараас ажилт нь 11.5%, ажил олгогч 12.5-аас 14.5% шимтгэлийг нийгмийн даатгалын санд төлсөн. 2020 оноос ажилт нь 12.5%, ажил олгогч 13.5-аас 15.5% шимтгэлийг нийгмийн даатгалын санд төлөх болж байна. Ажилтнаа тэтгэврийн даатгалдаа буюу өөрийн тэтгэврийн сандаа 2020 оноос нийт цалингийнхаа 19%-ийг хөрвүүлдэг болох нь нэмэгдэж буй шимтгэлэн зөөхөн тэтгэврийн даатгалын санд нэмж хөрвүүлэгдэх юм. Энэхүү нэмэгдлийг тэтгэвэр авагчийн тоо өмнөх оны мөн үеийнхээс 16 мянгаар түүнд зарцуулах хөрөнгө сүүлийн 2 жилд 2 их найдаар тус өссөн ба цаашид эдгээр үзүүлэлт нь өсөх тодорхой учир тэтгэврийн санг зузаатгах шаардлагын үүднээс хэмээн тайлбарлаж байгаа юм. Ингэж байж энэ цаг үед тэтгэвэр авч байгаа иргэдэд олгох мөнгөний их өсвөрийг тасалчихгүй байна. Цаашлаад ажилтны ирээдүйд тогтоолгох тэтгэврийн хэмжээч өндөр тогтно гэх сайхан үгээр хаалт тавьж байгаа юм. Жишээлбэл иргэн та 900 мянган төгрөгийн цалин авдаг гэж бодвол нийгмийн даатгалын санд ажил олгогч 900 мянган төгрөгийн цалингийн 12.5% буюу 112,500 төгрөгийг ажилт нь өөрөө 900 мянган төгрөгийн цалингийн 11.5% буюу 103,500 төгрөгийг нийгмийн даатгалын шимтгэлд төлж байгаа юм. Харин ирэх 2020 онд та 900 мянган төгрөгийн цалин авдаг хэвээр гэж бодоход өөрөө бол компанитайгаа нийлээд цалингийнхаа 26%-ийг буюу сар бүр 234 мянган төгрөгийг нийгмийн даатгалтаа хөрвүүлнэ. Үүнээс ажилт нь 12.5%-ийг буюу 112,500 төгрөг, ажил олгогч 13.5% буюу 121,500 төгрөг хэлэх юм. Яг хувь хүн буюу ажилтнанд төлөх таны нийгмийн даатгалын шимтгэл 2019 онд 103,500 мянган төгрөг байгаа бол 2020 онд 112,500 төгрөг болж нэмэгдэн энэ нь одоо гар дээр авч байгаа цалинны хэмжээнээс 9 мянган төгрөгөөр багасна гэсэн үг юм а. Ойхэрийн төмрөөс урдчлан сэргийлэхийн тулд иргэн та дараа харах хэмжээг ямагт анхаарна. Хуур ажилтаа үед цогтой үүснэр ма битүү тагтаас авд хийх, тамхи шүдэнсний галын ил задгаа хаяхгүй байх, дуусан галаас агуур, хээр хөдөө ил задгаа хаяхгүй байх, ойхэрд явахдаа оч баригчгүй машин дэтгэр зорчихгүй байх, гэрс сууц хашаа хорооны гадуур төврөөс хамгаалах зурвас татах шаардлагатай багц хэрэгслийг бэлдэх зэрэг нь өөрийгөө болон бусдын амнаас эрүүл мэндийн хөрөнгийг ойхэрийн төмөрт өртгөөс хамгаалах үржилсэн зэрэглэх эрүүл аюулгүй орчин амьдрах баталгаа болохыг мэргэжлийн хэлтийн ерөнхий газраас сэрэмжлүүлж байна. Төмрийн аюултай үед гэж тухайн нутаг дэвсгэрт ойхэрийн төмөр гарах байгалийн нөхцөл бүрдсэн нь хууль ажил бүхий цаг хугацаа буюу жил бүрийн 3 дугаар сарын 20-ны өдрөөс 6 дугаар сарын 10-ны өдөр, 9 дугаар сарын 20-ноос 11 дугаар сарын 10-ны өдөр хүртэлх хугацааг хэлдэг байна. Дараагийн мэдээ, Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжиж буй нийгмийн эрхийг хариуцлагыг бэхжүүлэх хамтын хүч 2 дэд төсөл Улс аймгийн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа билээ. Тус төслийн хүрээнд эмнэлгийн болон эмзүүн тусламж үйлчилгээнд иргэд эмнэлгийн ажилтнуудаас оноо харгачлалаар үнэлгээ авч үр дүнг нь хэлэлцлээ. Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжиж буй нийгмийн эрхийг хариуцлагыг бэхжүүлэх хамтын хүч 2 дэд төсөл Улс аймгийн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа билээ. Тус төслийн хүрээнд аймгийн нэгдсэн эмнэлэг болон баруун туруун тариалан сумын эрүүл мэндийн төвийн эмнэлгийн хэрэгсэл худалдан авах төсвийн төлөвлөлтийг үндэслэлтэй гүйцэтгэлд тулгуурлан олон нийтийн оролцоотой бэлтгэх цаашлаад тендер шалгаруулалт гэрээний биелэлд худалдан авсан эмнэлгийн хэрэгслийн чанар хүртээмж үр ашигтай байдалд олон нийтийн оролцоотой хяналтын механизм загварыг бий болгохыг зорьж байгаа юм. Өнөөдөр оноо харгачлалын төслийг суманд хэрэгжүүлсэн төслийн багууд үр дүнгээ хэлэлцлээ. Би энэ хамтын хүч 2 төсөлд онок багт ажилласан, судалгаа шинжилгээ хийсэн. Эхний дүнгээр бол манай баруун турун сумыг авч үзэхэд судалгаа шинжилгээний хариу тааруухан гарсан. Тэгэхээр энэ хамтын хүч судалгаа эхнийх нь 6 сард авагдсан. Тэрнээс хойш нэлээд хэдэн сар явагдаж байгаад 10 сард 2 дахь судалгаа нь авагдсан. Тэрний үр дүн манайх бүр 75-6% гарсан, өндөр гарсан. Тэгээд өшөө түргэн суманд бас энэ хамтын хүч 2 үйл ажиллагаа явагдсан. Манай 2 багийн
хийсэн ажлаа дүгнүүлэх гээд аймагт ирсэн сургалтын нар сууж байна. Энэ төсөл нь хэрэгжснээр манай эмнэлгийн за энэ манай аймгийн эрүүл мэндийн салбарын эмнэлгийн хэрэгсэл худалдан авах ажиллагаан дээр хэрэгжсэн хамтын хүч 2 гэж эм төсөл хэрэгжсэн. Тэгээ энэ төслийн бол агуулга нь бол төрийн үйлчилгээг төрийн байгууллагууд бүгд одоо сайжруулах эрхэм зорилготой. Тэгээд энэ төрийн үйлчилгээнд сайжруулах хамгийн гол нь ард иргэдийн оролцоо маш их чухал. Ард иргэдийн сэтгэл ханамжийн судалгаан дээр үндэслэж төрийн байгууллагуудын үйл ажиллагаагаа сайжруулах төлөвлөгөө гаргах ёстой. Тэгэхээр бид нэр энэ эмнэлгийн хэрэгсэл худалдан авах ажиллагаанд иргэдийн оролцоог бол энэ төслөөр нэлээд хангаж ингэж явуулсан. За мөн дээр нь бас төрийн байгууллагууд үйл ажиллагаандаа зарим нэг үйл ажиллагаагаа төрийн бус байгууллагуудаар гүйцэтгүүлэх бас нэг ийм туршлага энэ төслөөс бол гарч байгаа. Тэгээд яг энэ төслийн туршилгаар зөвхөн эрүүл мэндийн салбарын байгууллагууд биш, бусад байгууллагууд бас үйл ажиллагаандаа энэ төрийн бус байгууллагуудыг оролцуулах, цаашид одоо төрийн бус байгууллагыг бэхжүүлэх, зам нь үйл ажиллагаандаа иргэдийн сэтгэл ханамжийг авч үйл ажиллагаагаа төлөвлөх, зохион байгуулах ийм туршлагыг бас аваасаа гэж бодож байна. Тариалан сумд дэлхийн банк Швейцарын хөгжлийн агентлагаас хэрэгжүүлж байгаа нийгмийн эгийг хариуцлагыг бэхжүүлэх төслийн хүрээнд бол тариалан сумд бол миний бие олон нийтийн оролцоод хяналтын багийн гишүүнээр ажилласан юм аа. Уг төсөл бол хэрэгжснээр тухайн иргэн нь бол төрийн үйлчлэгийг бол мэдээлэл авах, төр нь бол эргэж кейс ажиллагаа бол иргэдэд мэдээлэх талаар бол тодорхой ойлголтуудыг бол бид багийн гишүүд болон нийт ард иргэд бол хөргөж ажилласан. Тухайн ажлаас бол нэгийг онцолж хэлэхэд бол иргэдийн эмийн санд ирж байгаа эмийн чанар байдал, улсын бүртгэлтэй эсэх хэд бол нөгөө цахим хуудаснаас дараагийн импо гээд цахим хуудаснаас бол мэдээлэл авч тухайн эм яг тухайн хүний биед бол үйлчлэгээтэй нөгөө өвчнийг бол ангаарч чадвартай байна уу үгүйг нь бол хинэх боломжтой. Мөн эмзэглэлтийн эмийн санд иргэд бол хүсвэл өөрсдөө орж тухайн эмийн талаар мэдээлэл авах, эмийн яг чанар стандарт нь бол бүрэн байна уу гэдгийг бол хинэх юм боломжтой. Энэ төсөл Улс аймагт хэрэгжснээр нэгдсэн эмнэлэгт эмнэлгийн хэрэгслийг худалдан авахд ард нийтийн оролцоо болон төрийн бус байгууллагуудын оролцоог дээшлүүлэхэд энэ төслийн гол санаа байсан. Тэгээд хөдөө орон нутаг бас энэ төсөл бол хэрэгжиж байгаа. Тэгээд хөдөө орон нутгийн энэ одоо тайланг авч үзээд харж байхад бол маш их одоо оновчтой тий төгрөг мөнгө шаардахгүй, заавалжгүй төрийн хууль журмын дагуу аливаа асуудлыг шийдэхгүйгээр тий энэ төслийн гол ач холбогдол нь тэр юм а гэж би одоо харж байна. Оног багийн хувьд бол ард иргэдэд сэтгэл ханамжийн судалгаа авсан тий. Тэгэхээр энд бол бүх одоо нэгдсэн эмнэлгийн гадна орчноос нь агуулгад дотн орчин тэгэд эмнэлгийн ажилчдын одоо ёс зүйтэй үйлчлэгийн асуудал, чанар хүртээмжийн асуудал тий. Тэгээ мөн одоо гэвтэн эмчлүүлэгчдийн соёл боловсруулалт олон юмыг одоо энэ оног баг маань гаргаж тавьсан байгаа. Үр дүнний хувьд бол хэд хэдэн үндсэн одоо гол асуудлуудад тавьснаас эндэрс бас мөн төр мөнгө одоо шаардахгүйгээр шийдвэрлэж болох хэд асуудлыг бас тавьсан. Жишээлбэл одоо цагийг баримтлаж сурах тий. Ийм ч одоо ингээд ард иргэдтэй одоо онш болон одоо эмийн хэрэглээнийхэн талаар асуудлыг нь бол зөв оновчтой хилээд өгчих юм бол тий ахин одоо эмч рүү орж эмчин одоо алтан цагийг одоо барагдуулаад явахгүйгээр ийм боломжууд бол байгаа надад харагдчихсэн. Энэ төслийг Улс аймагт хэрэгжүүлэхэд 2% хэвшил иргэний нийгмийн байгууллагын төлөөллөд идэвхтэй оролцсон байна. Дэлхийн банкны санхүүжилтээр нийгмийн эгийг хариуцлах төсөл манай аймгийн эрүүл мэндийн байгууллагуудад хэрэгжээд 3 жил болж байгаа юм. Энэ жилийн хувьд төслийг анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын эмнэлгийн хэрэгслийн худалдан авалт, төлөвлөлт, гүйцэтгэл, үр дүн сайжруулахад чиглүүлсэн юм. Төслийн гол зорилго нь анхан шатны эрүүл мэндийн байгууллага дээр эмнэлгийн хэрэгслийн төлөвлөлт ямар байна, хэрэгцээ нь ямар байна, гаднаас эм тариа авахулж байна уу, тендерийн худалдан авалт хэр чанартай байна, үн хааш нь ямар байна гэдэгт хяналт тавьж байгаа юм а. Дараагийн мэдээ, аймгийн эрүүл мэндийн газар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр эрүүл мэндийн байгууллагын эмч ажилчдын хооллолтын
талаарх мэдлэг ур чадварыг сайжруулах 3 өдрийн сургалтыг зохион байгууллаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр эрүүл зөв хооллолтын талаарх сургалтыг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв Говьсүмбэр төв Дорнод Увс аймагт зохион байгуулж байгаа. Эрүүл мэндийн байгууллагын эмч ажилчдын зөв хооллолтын талаарх мэдлэг ур чадварыг сайжруулах 3 өдрийн сургалт манай аймагт 11-р сарын 10-наас 12-ны хооронд зохион байгуулагдсан бөгөөд сургалтанд эрүүл мэндийн байгууллагын 25 тогооч 25 эмч хамрагдсан байна. За Увс аймагт бид нэр Монгол хүний зөв зохистой хоолтын талаар сургалтыг хийж байна. За энэ сургалт маань хүнсний бүтээгдэхүүний шим төвцийн найрлагын эмэгтгэл гэдэг энэ ном маань одоо 2017 он шинжлэхтэн гарцсантай холбогдуулан бид нар Монгол хүний зөв зохистой хоолтын гэр зөвлөмжтийг шинжилж гаргасан. За энэ маань одоо насны ангиллаар 1-6 настай хүүхэд өсвөр насныхан за насанд хүрэхчид тэгээд настан дээрэс нь жирэмсэн хүлэгчийн хоолтын зөвлөгөөг тус тусдаа гарсан байгаа. За тэгээд энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр 4 аймагт сургалт хийж байна. За энд болохоор Говьсүмбэр, Төв аймаг, Дорнод тэгээд Увс аймаг болж байна. За Увс аймгийн сургалтанд болохоор 25 эмч 2 өдөр. За тэгээ 25 эмч тогооч нар маань маргааш ингээ 3 өдрийн зөв зохистой эрүүл зөв зохистой хоолтын зөвлөмжийг одоо хүмүүст яаж энгийнээр олон нийтэд хүргэх үү гэсэн энэ чиглэлээр бол сургалтыг өгж байна. Тэгээд энэ Увс аймагт бол одоо зөв зохистой хоолтын зөвлөгөө өгөхөөрөг тогтчулж өгж байгаа. За тэгээд энэ дээр болохоор одоо 5 бүлэг хүнсний бүтээгдэхүүн байна. За тэгээ энэ маань болохоор нөгөө эхийн сүгээр хоол тийм ээ хүүхдээ хөхүүлж чадахгүй байгаа ээж нар тийм ээ за хөхөө яаж арчлах уу гэдэг боддоор нь ингэж үзүүлэнгээр үзэж тайлбарлаж өгөх ийм одоо молиаж тийм ээ үзүүлэн өгсөн байна. Тэр дээр болохоор одоо энэ чихрийн шижин өвчний хүндрэлийг одоо ард түмэнд яг боддоор нь үзүүлээд тайлбарлах дээрээс нь хоол боловсруулах хэрэгтэн тогтолцооныг одоо яаж ямар процессор хүн хоолоо идээд хотоод хүрэх замыг одоо хүртэл яаж явах гэдэг одоо бүр яг ингээ боддоор нь ард иргэдэд тайлбарлал хүмүүст одоо хүмүүсийн мэдлэг хандлагыг дээшлүүлэхэд тусдаг юм даа. Мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгээр эрүүл мэндийн газрын нэг өрөөг зөв хооллолтын өрөө болгон тогтчулсан байна. Иргэд эрүүл зөв хооллолтын талаар зөвлөгөө мэдээлэл авахыг хүсвэл эрүүл зөв хооллолтын өрөөнд очиж авах боломжтой юм байна.